Яй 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 яй. Яй, нуруу нуруу. Яй. А? Хөөх. Яй. Өглөө босохдоо яагаад тийм хэцүү байдаг юм бэ? Дасгалаа сайн хийж байгаад унталтын дэлхийн аварга заавал орно. Өглөөний мэнд миний наран туяат саран гэрэлт найз минь. Чи үгүй бол энэ их ажил яаж дуусах билээ дээ? Өө мө бамбрууш минь өөй. Найз найз гээ давраад байгаарай. Өөрөө хийгээч дээ суугаа. Өөй! Энэ муу тушаал тэвшээл бүр танигдахаа байж аа. Хэзээ юм байсан юм одоо. Чи ч одоо энэ гэр мөрөө цэвэрлээч ээ. Энэ шал чинь бүр арай биш ээ. Ногоон гахааны үүр цаашаа бүр. Ядраад байна. Ажил аймар их байна. Муу бамбрууш ойрд намайг ажлаар дарж алахаар шийдсэн бололтой. Бориг бохисдолгүй ажиллаж штэ би. Юу бамбрууш, танай шинэ ажилтан орсон юм уу? Үгүй ээ, чиний найз эвгүй баавгай цаа чинь. Угаасаа чамайг сунж унтал ажиллуулах байх өө. Шинээр ажилд орсон үед нь чи цаатайгаа яадаг байлаа даа? Аа, тэр үү. Бас ч би хүн чанартай байсан штэ. Энэ бамбруушт бол баавгай чанар алга. Энэ хагас сайнд уул гарах уу анд найз хам минь ээ. Чи муу хүн тагвалж гин үү те? Барагдахгүй их ажил өгчөөд. Чиний бардаг л ажлууд штэ худлаа маялаад ах юм. Чи ойрд их идэхгүй нэг л сонин бай шүү. Амьдрал ахуй зүгээр үсттэй өгшөө. Пүүх! Баах! Чи ч одоо яагаа вэ? Танай гэр гэр гэхэд чааш юм бдэ. Танай оромч чинь аймар байна. Нохой гахааны үүр цаашаа. За хуцөө. Чи их ажлаар дараад би гэрээ ч цэвэрлж амжихгүй байна, ойлгож байна уу? Би чиний хийдэг л ажлыг өгсөн штэ. Чи өөрөө сүржигнээд ах юм. Ажлын их биш, гэрээ чи ийм байгаагаас болоод байгаа юм биш үү? Хөөх, нүд сохорлоо. Ой, шал чинь ямар аймар өнгө орчоо вэ, аа? Чи ганцаараа ингэж цэвэрлэнэ гэж байхгүй дээ. Найз охин чинь тусалсан юм уу? Үгүй ээ. Найз охин туслаагүй. Нэг сайн найз маань туслаад байгаа юм л даа. Хөөй, одоо тараач ээ бро. Ямар аймар ажиллаад унаваа. Чаддаг юмаа хийж гинэ бамбрууш минь. Нээрээ маргааш хэдээс уул гарах билээ? Яй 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 яй. Яй, нуруу нуруу. Яй. Аа? Хөөх. Ёо, танай шаланд юу тохиолдов вэ хамаа? Арай л цэвэрхэн үү? Чи ганцаараа ингэж цэвэрлэнэ гэж байхгүй те. Найз охин чинь тусалсан юм уу? Аа, үгүй ээ. Нэг сайн найз маань тусалсан. Чи танихгүй л дээ. За найз минь. Би ажилдаа явлаа. Чи гал тогоо зочны өрөөнийхөө тоосыг соруулчаад сайн угаачаарай за. Бид хоёроос өөр найз гэдэг юм байхгүй дээ. Ямар атсан туслаад юм бол худлаа ингэж гэрийг цэвэрлж өгч байгаад хамаг юмыг туучих вий дээ. Харин тийм ээ. Бас ганц зүг дуугарахгүй санаа муутай овоо залтай гар байх шиг байна.